Төмний клубээс мөнгө тоглолтын орсон 2-аар Игобэ Сикуко нам дотгоохгүй анх хоёрын дотгоо. За аламгаалтын гартал явуулаад Болор Эрдэнэ анх хоёр гадны мэрэгчлэлтэй ажиллаж байгаа шүү. Нэгдүгээр мөг ороод ирсэн Цэрэнбаатарын дотгоо хамгаалах гоё. Сикуко Игобэг барьлаа. Игобэг Моксны хаалт онгож байна. Игобэ Моксны хаалтууд шийдэж байна. Ватсхийн Моксны хаалтууд ганцхан алтай одногчийн ганцхан алтай гарч иж байна. Анх хоёр Игобэ Сикуко хоёр араас явсан. Хоёр арыг дотгоо зогсоосон. За Игобэгийн дотгоо нэг Сэндэж хорцтой гарч ирдээ дээ. Хинч өндөр холболт биш шүү дээ. Хаалт эсрэг. Хасилаа хамгаалсан Бат хоёр хамгаалсан дараагийн бөмбөг хоёр дээр ороод ногсож байна. За Акадараас сэдв шиг олгосон холболт болсон. Игобэ Сикуко нэг хамгаалан хоёр алтын голоор дотгоор оруулсан Цэрэнбаатараар хамгааллаа. Шот хаалт жицсэн ороод ирж байгаа бөмбөг дээр тоглох ажиллаа. Хологчийн хаалт руу чиглэлээ хөдлөн. Игобэ Сикуко шогмэсан. Игобэ Риадны голоор ороод ирлээ. Дундуур нь Наранбаяр хамгаалсан да араас цэн дэвш явлаа. Аа, цэн дэвш тэр хаагаад байгаа болоо да. Эрдэнэ юм хамгаалан. Хасан ганцхан алдчихад унглаа да. Батмөнхийн амар. За эхний өдөр алдаа ихтэй тоглосон. Энэ өдрөөр ер нь оноо дэвшлэх тусам өсрэлтэй давтарыг болоод эхэлж байна. Байна. За хаалтаас ирсэн дорттой ажиллаа Батмөнхийн амар. Өндөр дэвтэрсэн анх хоёрын дотгоо Айдос ард хамгаалсан Игобэ. Игобэ хаалтны гартаа довтлоо. Инх хамгаалгын дотгоо Инх хамгаалан Луис Фирото хаачлаа. За давалт хүлээж авч болсонгүй. Урд орж иж байгаа давалт юм да. Батнарын дэлгөө. Мокс нь бөмбөг авшна явуулдаггүй. За тэр хаад хаасан оноогоос голд нэг хагаад Игобэг хагаад. За төгсгөл яаж явахгүй. Хагас явлаа. Хагасны дотгоо яваад төгсгөл хийсэн. Вазихын Моксны дотгоо нөлөөлөхгүй байна. Анх хоёр хоёр арыг Бат хоёр хамгаалсан. Дотгоо гурваар явлаа. Фирото явлаа. Айдос хамгаалал сайн болсон. За антинер очиж бөмбөгийг буцааж авсангүй. За Мокс нь баг оноогоор тэргүүлж байгаа юм шүү. Фирото 10 оноотой. Вазихын Мокс нь 7 довтгоо 5 хаалт 1 давуулалт 13 оноотойгоор тэргүүлж байгаа юм байна. Отхон клубын нэг шүү дээ. Өнгөрсөн өдрөд лигийн мөнгөн медаль хүртсэн. Энэ жил Миг Валус нэлээд өөрчилсөн. За Цэрэнбаатарын хаалтын гартаа довтлоо заавдхны Айдос. За Наранбаяр хаалт судруулаад. За торон дээр суларж орж ирсэн. Довтхон цэн дэвш явна. Хаалтны голоор гарчлаа. Хаалтны голоор дуталцсан. Сайн давуулалт Айдос мундаг хүлээж авлаа. Цэрэнбаатарын хамгаалалт явуулсан. Игобэ Сикуког дотгоо. Одоо тэгээд судлагдана шүү дээ. Дараа дараагийн тоглолтууд дээр. Солилцоогоор авлаа. Айдосын давуулалт. Фирото. За хаалтны гар дахиад явууллаа. Хаалтны гартай. Дотоллоо Фирото. Тэгээ амар орд хорлоо. Фирото энэ давуулт аюултай ордог давуулт. Айдос ард нэг дөрөв мөндөр гоё агчлаа. Хагас довтгоо Хефперний довтгоо явсан. Ард ном. Ай яа. Инх төрийн монор эрдэн давталгаагаар оноод давалт руу гарч байна. За энэ жил Аргентинаас, Бразилиас гадны мэрэгчлүүд ирсэн. Мөн Японоос мундаг мушиглаа. Завдахны Айдос 4-4 өргөлөө маш сайн эргүүллээ. Зам төв цэнд дэвш орсон байна. Адил элдэн солилцоо ижтэй. Газаалтаа гараад ирсэн. Хамгаалт гоё. Айдос дээр хаасан. Айдос дээр. За төгсгөл яаж явах вэ? Энэ тоон дээр төгсгөл хийхгүй л ийгөө. Луис Феротог давалт ус сайн давалт 2-1 тоглолтод давалт оноо явуулсан байгаа. Сайн давсан завдахны Айдос. Иго Сикоко. За төгсгөлийг хийлээ Сикоко. Дээр тун гоё тоглолтыг үзүүлсэн. Завдахны Айдос дөрөв дэх хилчний тоглолтын гараанд шууд тоглолтыг эхлүүллээ. Анх хоёр. Яа, гурав дахьээр маш сайн эхлэл тавьж байна. Миг Волос Тамбарс хилчинтэй тоглолт хийчихлээ өчигдөр. Тамбарс тожигдсон санагдаад байна. За анх хоёрын тоглолт гурав дахь хилчин тоглолтын төгслөөс л бөмбөгийг аятайхан шидээд оновчтой шидээд эхэллээ дээ. Булан руу явуулсан бөмбөг нь аваад ирсэн. Моксон. За дараагийн боломжийг алдсангүй. Хоёрын араас тоглолтод оноо авдаа байгаа. Бас одоогод агчин байр дээр ард урдгуул явуулж байгаа шүү. Хоёр ар явууллаа. Дараа солбоо гаргаад ирсэн. Моксны алт. Маш сайн таталт байна. Инх хамгаалan тоглоо. Инх хамгаалan артоллоо оног. За Хепперн дээр хаалт нэг давалт 21 оноотой тоглож байна. Аюултай юм аа. За Хепперний гол тоглож хаалт задарна. Анх хоёр. За өндрөөс ирж байна. Хаалтны голоор болохоор чүү Луис Фриатта. Онда эхний бөмбөг сул явлаа. Сул явчлаа. Цэн дэвш довтгоо хаалтны голоор гарсан. За сүүлийн хоёр тон дээр завслагын өмнө хойно. Моксон 2 м 2-т хаалт өндөр 3 м 40 юм байна. Хаалтнаас гаргаад төгсөл хийсэн. Луис Фриатта төгсөл хийлээ. 25 харьцаатайгаар